Сайн бацхан үзэгчдээ хүсэж хүлээсэн алтгоо шоуны финалын дугаар ирлээ. Яг нэг юм дутаад байна тийм үү? Нэг юм дутаад байна. Тий, асуулт энэ нэг дутаад байгаа зүйл. Энд бол ерөөсөй болцсон байна. Розмари болоо. Болгоомжтой, болгоомжтой, уртлаа өглөө чи. Уртлаа чи 19 секунд. Биний мэдх нөгөө ерөөсөй сонгон сармсаа уу байцаа. Яна сая хаашаа хараад юу гин голч ваа гэж. Угаасаа амар тэнүгэлчлээ. За угаасаа зүгээр өөрөө л мэдрэмжээрээ хий. Супер галтгооны эзэн хэн босон гэдгийг тодруулах зарлах цаг боллоо. Галтгоо шоуны ялагч хийгээд супер галтгооны эзэн бол